Бүгдээрээ анхаараарай. Нэг чухал зүйл хэлээдгий. Ялангуяа элэлтийн ерөнхий шалгалт өгч байгаа залуучууд сонсож байгаарай. Энэ сарын 27, 28, 29-ны 3 өдрийн туршид Багшийн туслах аппликейшнаас үндэсний хэмжээний анхны Цахим Сорилго явагдах гэж байгаа юм билээ шүү. Энэхүү сорилгын гол зорилго нь юу вэ гэхлээр элэлтийн ерөнхий шалгалт өгч байгаа залуучуудыг өөрчилж ямар нэгэн шалгалтанд баримжаа авах байдалтайгаар халаалт бэлтгэл болох байдалтайгаар яг элэлтийн ерөнхий шалгалт авж байгаа юм шиг онлайнаар аавна гэсэн үг. Сорилгод орсон материалууд нь өмнөх жилүүдийн ерхий шалгалтын материалуудаас харгалзаж үзээд гаргасан тийм материалууд байгаа. Тэгэд энэхүү сорилгод оролцож өөрийнхөө баримжааг өөрчилж мэдхийн тулд та яах ёстой вэ гэхээр ердөө л Багшийн туслах аппликейшнийг хэрэглэж байхад л хангалттай байна. Үн түгээр зогсохгүй хамгийн өндөр оноо авсан сурагчид iWatch биелэх юм лээ, Apple branding. Тийм учраас өөрийгөө өөрчилж сорж үзэх сонирхолтой байгаа залуучууд доор description хэсэгт байгаа линкүүдээс дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. За тэгээд бичлэгэндээ орцгоё. Гэрэл зураг гэдэг бол бидэнд дахин олдохгүй дурсамжтай мөчийг хадгалж үлдээх хамгийн тохиромжтой арга билээ. Гэхдээ өнөөдөр бид дэлхийн хамгийн учир битүүлэг эвгүй гэрэл зургуудыг үзэх болно. За, 10 дугаар байранд. Number 10. Ямар зураг орсон бэ? Куперийн зураг гэж бас алдартай зураг байна. The Cooper family mystery is still unsolved. The photo, which captures the mother and the grandmother of the Cooper family with 2 kids, was taken during a celebration in their new house in Texas. Яа. Ээжтэйгээ 2 хүүхэдтэйгээ шинэ байранд ороод тэрийгээ тэмдэглээд зураг авсан чинь ийм дүрс цаана байсан гэж байна. Тэгээд энийг бол одоо хүртэл нууцын тайлаагүй гэж байна. At the moment the photograph was taken, the family didn't see anything unusual. But when the photo was developed, they saw someone falling or hanging from the ceiling. Quite a scary discovery, isn't it? Тухайн үед бол эвлүүлэх гэж байхгүй л байсан биш таараа. Тухайн үед prank гэж юм байхгүй л байсан биш таараа. Магадгүй камерын алдаа гэж болох юм. Та нар бас дүрс их бүдэг байгааг та нар харж байгаа. Гэтэ камерын алдаа байсан чинь ийм камерын алдаа байх. Ийм улаан цаан камерын алдаа байх уу? Тэгэхгүй улаан цаанда гарчтай гэдэг шиг сүнс байна да. За дараагийнх нь. Scary commercial. Scary commercial буюу аймшгийн сурталчилгаа. A couple of years ago, a strange video emerged on the internet. In the clip, suddenly a chair started moving on its own. As the terrified woman tried to escape out of the room, tables and chairs blocked her way to the exit door. This video got millions of views and provoked a serious debate. Was it an earthquake or a poltergeist? Улаан цайнд гарна гэдэг чинь энэ юм байна хөөе. Айгүй үнэмшилтэй. Үнэмшлийн хувьд бол би нэг 10-аас 8.5 оноо өгж болохоор нь. Нилээн их оноо өгж болохоор нь. Над шиг үйл итгэгч хүний хувьд бол их оноо гэсэн үг 8.5 гэдэг чинь. Tables and chairs blocked her way to. За эхлээд харцгаая. Юу болов? Эхлээд сууж исэн байх нь байна. The clip, you could see a woman standing alone in the room when suddenly a chair started moving on its own. За. Их татаагүй байна. Жоох ингэж хөдөлсөн байна. As the terrified woman tried to escape out of the room, tables and chairs blocked her way to the exit door. This video got millions of views and provoked a serious debate. Амар үнэмшилтэй. Энэ эмхтэй бас энэ одоо нөгөө reaction ч гэсэн ер нь бол айгүй үнэмшилтэй байна. Яг хүн бол үнэхээр ийм үнэтэй тааруул үнэхээр ингэж бүр юугаа алдна. Was it an earthquake or a poltergeist? Унаагаа ицсэн үү? In fact, the answer turned out to be much more simple. За, хариулт нь байгаа гэж нөө. It was just a commercial for the Malaysian movie Bangunan. Тийм байлгүй дээ. Энэ бүр юу гинэ? Малайзийн киноны сурчлага байсан гинэ. Намайг дөнгөлөө шүү. Надаас 8.5 оноо авах гэдэг чинь ер нь бол их үнэмшилтэй хийсэн байна гэж. Амар сайн маркетинг болсон байна. Амар олон сая хүн үзсэн гэдэг чинь бараг мөнх төлж сурчлагаа киноны сурчлага зацуулснаас ийм бичлэг засаад киногоо амарлаг сурчилж байгаа бох те. Малайчууд бас сайн. Number 8, The Brown Lady. The Brown Lady. Бороо эмхтэй. This is one of the most famous and controversial ghost pictures. It was first revealed in Country Life magazine in 1936. Oh, ямар урт настай зураг вэ? 1936 онд анх сэтгүүлээр гарсан зураг байна. Баг 100 жил өмнө. It is believed that in this photo we see Dorothy Walpole, also known as Brown Lady,
because of the brown dress she apparently wears. Brown lady гэдэг нь хочин юм байна л да. Нөгөө бор даашин зөмсдөг болохоор тэрүүгээр нь хочлсон юм байна. Her husband suspected her of cheating and imprisoned her in Raynham Hall for life. Хөрхий. Нөхөр нь энэ эмэгтэйг араар тавьсан гээд тэгээд энэ эмэгтэйг гэж буруутгаад тэгээд шоронд насаар нь оруулсан. Өрөвдөлтэй л түүх байна. After Dorothy's death, there have been numerous reports of seeing her ghost. Some critics consider this picture to be fake. However, there is still no proof for such suggestions. Тэгээд эмэгтэй наасвчны дараа ерөнхийдөө энэ байшинд нь гэрт нь бас ийм эвгүй зүйлс хардаг болсон гэж байна. Тэгээд гэхдээ яг баталгаа байхгүй гэж байна. Энэ айгүй алдартай зураг юм байна л та. 30 оноос хойш. Яс энэ зургийг харж ирсэн л санагдаж байна ер нь бол. За. Number 7, Dancing Demon. Dancing Demon. Бүжигдэж буй. This photo made many sensitive people scared. It was taken from a viewing monitor in the nursery's room. The legend says that it was a demon standing on top of the patient who died a few hours after the... Цүлэгч нарыг харсан зураг байна. Тэр өвчтөн насвараад ердөө дараах нь ийм дүрс гарч ирсэн гэж байна. Амарын те? Юу гэж бодож байна? Seriously, you can clearly see a dancing demon on... Яалчгүй тоодл байна л да. Энэ ямар нэгэн зүйл байна л да. Улаан цай. Бүр улаан цай цаадуулчихна. The patient's bed, right? It turns out that it was nothing more than just an illusion. What illusion looks like the demon's leg is the patient's leg. The hip is the bed handrail, and the head with the upper part of the body is a bunch of medical waste. Тохироо ингээ бүрдсэн юм биш. Хүлэн орны бариул хийгээд эмчилгээний эд зүйлс баг шиг байна. Ямар яг ингээд зурсан чинь юу мөртлөө яа. Imagination can sometimes play quite a trick on us. Яа, бидний бас энэ юу бас амар шүү те. Бид нар нөгөө айсан үнд аргал хөдлөн хичээр хараад за энэ ямар нэг юм байна гэж шууд дүгнэж байгаа байхгүй бидний тарих. За дараагийнх нь. Faces in the water. За faces in the water. Зурган дээрх царайнууд бишээ. This picture was taken on the oil tanker SS Watertown in 1924. 24. Жинхэнэ бараг 100 жилийн өмнөх зураг байна да. 90 хэдэн жилийн өмнөх. Царай илэрсэн байна. Гэтэ яг энэ бүдэг зурагнууд бол угаасаа амар бүдгэлтэй тий. Тод хариулт хэлэх хэцүү. It sailed from California to New York. On the way, two members of the crew, James Courtney and Michael Meehan, died tragically. За. After the service, the captain Хоёр хүн нас барсан юм усан онгоцны юунаас decided to bury them at sea. So you can probably imagine the horror when the next day the crew saw their faces in the water right next to the ship. There are many theories about these haunting faces, but there is not even a single piece of proof. Тэгээд ерөнхийдөө нас барсан онгоцны хоёр ажилтан гэх юм уу? Хоёр ажилтан одоо ингээ усан онгоцондоо бас ингээд шүглсэн гэж ярьдсан байна. Тийм үлгэр домгууд ярьж эхэлсэн юм байна. Бараг 100 жилийн өмнө. Хэдүүлээ чи бас айгүй тийм түүхэн зурнууд үзэж байгаа маань ер нь энэ дэлхийн дээр сонирхолтой юм. Түүхэн гэхлээр бас айгүй сонирхолтой санагдаж надад. Number 5. UFO. Үл мэдэх нэстэг бит. This photo was taken in 1962 and nobody has met. 1962 гэсэн 1924 саяхыг хаваадах юм. Андуурчтай манай эдитер. In 1978, the Central Intelligence Agency declassified hundreds of documents concerning unidentified flying objects. This photo was published among other materials. To this day, there are multiple witnesses of UFOs all over the world and numerous stories about aliens. So, who knows? Maybe they are true. Бас үнэн байх магадaltaй юм. 60 онд одоо ийм айгүй тийм нууц үл мэдэх нэстгийг би тийм зурнууд одоо сая жишээ та нар мэдгүй байх. Сая жишээ нь Америкийн тэр одоо нууц байгууллагууд зургуудыг ил болгосон. Тэгээд бичлэгийг ил болгосон. Тэгээд тэрэн шиг бас 68 онд гэчгүй сая 68 онд ингэж нууц файлуудыг, зургнуудыг, материалуудыг declassify буюу одоо ил гаргаж ирсэн юм байна. Number 4, Ghost in the Back Seat. Ghost in the Back Seat. За, арын судал дээрх сүнс. This photo was taken by Mabel Chinnery in 1959. Бүхэн 1924 гэдэг. 59 оны зураг. She and her husband were going to visit her mother in the cemetery, and Mabel wanted to take a picture of her husband in the car. За. After she printed the photo, she saw her mother in the back seat. One of the experts who had examined this picture claimed that it's completely genuine.
За мэрэгжлийн хүн хараад ерөөдөө жинхэнэ гэж дүнсэн юм байна. Имэн артлын судал дээр байсан гэж байна. Имэн артлын судал дээр байгаагүй тэгээд. On the same year, the mysterious photo was printed on the pages of Parade magazine. Тэгээд ерөөдөө айгүй алдартай зураг болсон юм байна. Түүхэн зургуудын нэг болсон юм байна. Би энэ зургийг бас өмнө үзчихсэн санагдаж байна. Айгүй олон юм дээр сайт маяг дээр байдаг зураг. Сонирхолтой л юм те. There are various theories and assumptions about this. Яалч хүн л байх шиг байна л да. Хүний царай. Гэтэ түрүүний шиг бас магадгүй өөр юу ээж болох юм те. Гэтэ энэ бол яалч хүн л байна. Яалч хүн л байна. Яалч хүн байна. 10-аас 9, 10.2 оноо юу. Strange incident. Маш өндөр оноо гэж шүү. Number 3. Stranger in the aircraft. За нисэх юун дээр нисэх хөлөг дээр Taken on a military fleet base in Somerset, England in 1987. The woman was alone, but later she said she had been quite cold despite warm weather that day. She found someone else sitting next to her in this picture. За 87 оны зурган дээр хажууд нь нэг хүн байсан гинэ. Игч ингээд зураг авахулсан чинь хажууд нь нэг хүн байсан гинэ. Гэтэ би нэг хүн гэж харахгүй л байна л та. Та нар юу ч харж байна. Гэрэл их ойсон шинжтэй л байна. There is still no solid proof whether this photo is real or fake. It could have been just a trick of the light, but it still looks rather spooky. Дүгнэгдээгүй гэж байна. Одоо хүртэл. Гэрэл зүгээр яасан. Энд бол Number 2, Ghost in the Church. Creepiest supernatural pictures. No Scream киноны багтаа бас адилхан те. A priest took a picture of the altar at Newby Church in North Yorkshire, England. Номлогч зураг авсан юм байна. Англид зурган дээр нэг дүүрс гарсан юм байна. Тэг яг бас нэг ийм юм байдаг л да. Зарим камернууд ялангуяа дээр үеийн өмнөх жоохон таархан камернууд өмнөх зургнуудтайгаа дүүрс одоо нөгөө пилонк гэж ярьдаг л те. Пилонк нь бас ингээ холилдох тийм тохиолдол байдаг. Алдаж өөр дүүрс оруулах ч юм уу те. Тиймэрхүү юмнууд бас аюу тиймэрхүү юмнуудаас тиймэрхүү юм дээрээс айгүй тийм андуурч хүмүүс дүгнэлт хийдэм байлээ. Тэрний нэг байж болох юм. Энэ бол арай үнэтэй. That he didn't see anything special while taking the photo, but you can clearly see a frightening ghost. Зурган дээр л There амар were many гарсан тийм. speculations and even quite a controversy surrounding this photo, but research has shown that it is real and hasn't been altered. Судалгаа хийж жинхэнэ зураг байсан гэж. Number 1. За. Scary Japanese girl. Япон. Many people said that this photo was taken during a paranormal show in Japan. Гэтэ энэ зураг аюу олон сайтн дээр, бичлэгэн дээр Японч тэгэл ямар газар л та нар мэднэ шүү дээ. Япон. Япончууд шүү дээ. Япончууд. За яг сүнс эвгүй юм биш байлаа гэж бодоо. Тэгэхээр юу гэж тайлбарлах вэ гэхээр хэрвээ би энийг энгийнээр тайлбарлах юм бол хүзүүгээ ингэж дуураж явахтаа гэж дуурдаа шүү дээ бид нар ингээд дуураж явахтаа гид нэг инээдмийн ботсон байж болох юм те. Өмнө юу боллоо. Ингээл те гид нэг гоё дуурсан чинь сэтэрсэн байж болох. Яг ингээд дуураж явахтаа. Тэ ингэж амар энэ бол бүр би бол ингээд хамгийн дээдл ингэж явж байгаа байхгүй. Бүр хамгийн дээдл ингэж явж байгаа байхгүй. Энэ бол бүр ингэсэн бүр ингэ явцсан байгаас тэ. And provoked debates on many forums dedicated to paranormal things. However, as the picture started to become more and more popular on the internet, it turned out to be fake. Хуурамч зураг гэдэг нь бол нотлогдсон гинэ. Их сайн эдитэлсэн байна. Нүдэн дээр жоохон эдитний юу гарч ийн л та. Нүдэн дээр нь жоохон пиксел өгсөн байгаа. Энэ пикселийг сайн анзаарах хэрэгтэй. The real video was found where it is clear that the girl just smiled for the camera. Жинхэнэ зургийг харсан нэг айц төрчлөө. Жинхэнэ зураг нь энэ юм байна. Тэгээд энэ зургийг л өөрчилсөн юм байна л да. Энэ зургийг ийм болгосон байна. Ийм болгосон байна. Жинхэнэ зураг нь энэ юм байна. Сайн ажилласан байна шүү залуусаа. За тэгээд өнөөдрийн зурнуудын хувьд бол нэг иймэрхүү. Ер нь бол над таалагдсан юм бол шууд яг жинхэнэ хуурамч гэдгийг сүүлд нь хэлж байгаа нь бас аюу гоо энтертейнинг санагдлаа. Хэдүүлээ ингээл хараад ёо энэ жинхэнэ зураг байна гэсэн дараа нь энэ зураг хуурамч гэдэг нь батлагцаа гэд хэлэхээр аюу гоё санагдаж байна. Доор нь ингээ мэдчих юм бол та нарын хувьд аль нь вэ сэтгэлээ хүн болгон сэтгэлээ бичээрэй. Тэг хүн болгон лайк дараарай. Лайк дарахгүй бол би яахчгүй. За тэгээ дараа имлэхэр уулзлаа. Түр баяртай залуусаа.